Ne taka tatırsın be şişt. Yemekte yürüyü güderlik ayvı bu delik edil bir zümdür gitsin de. Oltun sen zat olta. Bunu bir yağ çeçe gaz. Ey cao hırsa tanıtsız çöp. Hamı kere kutuça gaz koyu. Ayvı ad içi soğukta açına. En içim hiç engin yağç bulur lida et. Hiç sudurlar. Төрөөд яран төрчи буруу автобатын цугаад ээ би чам дөрөв биш таны амьтны сууж агараа гэж хитэн үсттэй хаа мэдгүй юм жаас мэдэн суус явах үед тэгээ яваа хатарчин хотын банд нарт одуулаад зүгээр үтгээд зүгээр зүгээр доктор бэлтэл яас юм тэгээд ах хөтөлөс гарахад аав ээж хотын банд нарт дээлхгүй болохгүй шүү Hatta şimdi değil ki cüzdü şu tıkır noktasın uçu bu kuhar yer geldi galiba tıkır sadece şu gayb bu kuyu. Tıkır ise han bu kamit kuhtos ne halkın derin gaz akısın gör kuhtos cevabı da. İşin çaresi ne ku? Oje bu kuyu tıkını. Za. Tıkır ne? Şamat yaman amat dayın geldi. Aha. Bu bir bu kuyu tıkır tıkır nap yaman amat dayın geldi sadece. Aha. At kumuş bu kuyu tıkır ne? Çiğ tıkır yaman amat dayın geldi sadece. Bak bu şu da tutat. Bir çam da dayın ben buranı olsam. Bütün mantıs çağrı gibi çiğ değildi. Хүстэ тэр яг вэ? Нэг чухал юм хэлэх гэсэн юм аа. Ингэсэн ээж аа хоёр бид хоёрыг мэдчихэд аль нь болох эзгүй хаагур гэрт ирчээд нь тэр өнгөтэй маргааш их гэрт очиж танилцуул гэсэн. Эх чи юу? Чи. Ээ. Ээ. Манай очихгүй ба ууж штэ тэхүү. Ээ. Ээ ууж штэ чи дандаа миний гуйдар чах юм да. Тэгэлдээ тэхүү. Шууд ингээд айл хүргэ орох юм уу да? Ай хич яг хүмүүс гэсэн зүгээр танилцчих гэж ягчин дэ. Тэгэлдээ тхүү. Тэг чи намайг очиод өөрөө байх юм уу? Би байхгүй байх юм гээ. Би чамаа битгээд гэртээ байж гэн. Яг байх шүү. Байхгүй би тэгэл шууд гараад зүгтж шүү. Би байж гин аа. Тэг чи манад очихоор болтно. Очи доо. Баярлалаа. За цагаад бид маргааш уулзъя те. За. Хүн одоо чи буцаад явахаар автобусны мөнгө байгаа ч дээ. Чи баг дарамжлаарай. Мууц цааш 1000 марчин айлгүй шүү. Ууч дараа за за маргааш уулзъя за баярлаа Ирлээ Ясаа Нашри Ясаа Чамд автобусны мөнгө юм уу Би яг мэдээс махгүй юу Мэдсэн юм уу тийм юмд насаасан зүгээр л өччихөө За мэ Энийг яаж тээ хоёр хоож өгөөрэй за Дондорно Биш ээ ингээ гурав бүрийн цагаар нь хоожчихгүй юу да Аа Маргааш уулзъя. Эхгүй би чамтай хитэж дурахгүй шүү. За. Ба бай. Гэрдээ. Яс ингэ. Нашири. Яс. Би чамайг ганц үнсчихв. Хүй ямар бангари. Яшгай шиг шараа. Ганц үнсээ сүссэн юм. Ганц үнс. Чи юу нэг огцон юм дээ тэгээд. Яагаад гэнэ сүсгэсэн юм би чинь штэ мангарын бүгэри би чинь юм байгаа нэг юм шарав яах вэ мангарын шиг хурдан ирээ тий за нэр шарах юм уу бид тармаг утсан юм шиг ш Тэгээд бидний байгаа мөхөй юугаар цагаард ээ Чи одоо ямар хайсан юм чи хөргөө их гэдэг чиний нэр хүндтэй айтаа тус хэрэгтэй байгаа үстэй чи гэв. Гэхдээ яагаад бай тийш яагаад хүндгэнэ? Юу яах вэ? Гүүхгүй яах юм чи? Бичсэн мэссэн байгаа мó хийсэн мэссэн байгаа мó. Хиндэх хэстэй ини чи. Хиндэх хэстэй чи. Хари хиндэх хэстэй. Хиндэх хэстэй. Хиндэх хэстэй ини чи. Би бичсэн хэстэй би бичсэн хэстэй. Яагаад? Хүчиний тогтмолтой гашиг гэрээ эзэн хүн шиг ичээ суугаад байгаа юм. Сэтгэл хөдлөд байна яа би чи. Гүй энэ гар гол дээр чиний хэрэгтэй үйлх гэдэг. Баярлалаа яах юм чи. Хоёрмжид хоёр хүүхэд амьд хоцор хоцор юу шийдэх гэж байгаа юм. Тихгүй ядгийн дарны хитэ авгач суудаг хорт гэд хац тийм болдیں۔ Тэгэлгүй яг санд нийж юм тэтэр юм чи яах гэж. Яа нэ. Гэхдээ ягс над явтлаа засаач байгуй. Гү чи яа чадах вэ? Яа хоёр ярд чабан шиг юм явах юм цэг. Яста дургуй өрөөгөө харин өстө ингэ явчих шүү чи. Аа! Хаа! Хоёр та хийсэн юм уу та? Заа. Одоо ирэх штий. Аа нэг юм хитэ чи. Манай найз хүн гэл даагараа өдр гинэ. Гү чи байхгүй юм. Харин тийм ээ. Би тэгэд танд нэг юм захиа заяа. Манай найз намайг эцгүүд хүрээд ирэн тээ. Тэгэнгүүт нь таныг хараад буцаад ухтчих байхгүй яаж би тийм царай муутай юм биш тийм ч. Үгүй ээ. Таны царай муутай
мэдээгүй ма. Тим ичимхи яах вэ? Ичимхи. За ичимхи, ичимхи хараагүй. Энэ гэр орондык эрэхтэй хөржил миний сэтгэл тэнийх гээд байна ч. Тэгээ зүхгүй яа. Зүхтахгүй байгаад барид байж байна ч. Яач? Бүхэн байд энэ ч нэ. Нохоо ноцтой. Сэтгэл дээр нь бөксөрөө суучя. Тэр нэг сонин мэгцэн баг. Хүшээ ямар сонин байна. Танаа нэг дурмаа ирсэн. Яаг юу гэж байна? Өөрөө байр авсан гэдэг. Ямар гоё юм бэ? Танаа нэг алтайхан бидэг авч өгөөрэй гэж тэгчээд л гэсэн. Хөөе. Хөөе. Хааш юм бэ та хоёр чинь? Хөргөний авах гэдэг юм уу? Хов явах гэдэг юм уу? Хөөе. Энд чи там баат тийш ба. Анхаарал авахгүй тэгээд аягаа хошуу нэгээд хор уучаад наад бол нэр хүндээ авчих юм тийш ба. Заавал мань хийш юу? Итгэж бодно. Хар тийш ба. Нохоо цангаа сайн хараарай ой. Би чамаас болчихсон шít. Юу гэж байгаа? 20 жил чам хошоо бохоод гэчихээ би юм болохгүй яхаа чи. Яана. Тэгээс анхаарал авахгүй бол мод ид драм мама хатмат гэх тэнгэр чи мэдвэл. Харин тий наш. Сонирхолтой болгоо нэг юм. Ой. Зайлгч шүү. Шаагаад шүү. Яг ингэнэ ахгүй. Яг ингэ шүү. Гэхдээ одоо явтал засгаад би ер нь яаж явдаг байсан бэ? Яана ингээл би сануулах юм. Харж бай. За. Наад чам чам цохиод байгаа юм биш үү? Эх хөш. Гэвь нэг гэр орчин чинь ирэх хүн ирж миний сэтгэл тэний ихлээ. Энд чи баг одоо ирэх хүн гэдэг баг мартчих байж тийч наа. Эх хөш. Хэр жилийн наадмаар чамаага чалмарааг бол өдөрт аймгийн алстан болчихгүй юу аа? Хүн нүдтэй нүхгүй ах чи би одоо бие нүгөө явах юм болж гинүү. Тэгээ ер нь чамаас болж бүх юм болтгоо шүү дээ. Бас тэр нэг тэр жилийн наадмараас яг бүхий хөлд болох гэж яг анхаарлаа төвлөрүүлсэн байсан. Наад руу ирэмдгий. Би буцаад ирсэн тэгээд бүхийхээ доор орсон. Тэр нь теглээ гэд мутсан юм байхгүй л дээ. Тийм байлгүй дээ. Муу хөш юм ачаа сайхан дараа байгаа шүү. Хөш хуанцас сонсчихгүй юу? Залуу байхад нэг мөрөө шидэл гүйдэгсэн аа. Тэнгэр баат гоот гэдэг хор хагаваа идэрэ. Бурхан тэнгэр минь надхан хайр. Яг төлөвсөний дага хүн байхгүй шүү. Хоёр сар зогсчихсэн. Оо хөөхи. Намаа яав гэсэн шиг хамгийн баялаг гад ирсэн. Аваад тэгэрэгээ. Илүү ихэр авчулдгүй багш яа яа байдаг чи. Өөрийн яс гитсэн гэж хэдэг. Зоос яаж авалтаа өлөө. Оо гэж авдаг юм яах гэж хэдэг. Хүн байхгүй ганцаар ангисаад. Үшиж алтай юм уу шүү дээ чи. Хүү энэ ая унчиж. Оо хүн байхгүй аваар аваар. Шудра. Зоод зоо. Баригдлаа. Тавихгүй да. Тавьчихгүй зүгээр байна да. Зя. Барьж хөөрөнд тал гуртай. Дуудчих юм уу? Дуудсаа. За ястаа баларсан. Сууна. Сохгүй. Аха. Э? Аха. Зүгүр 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 зүгүр. 50 ч гэж байхгүй шиг байна. Та ягаад өдөрт гэртээ байж байгаа юм бэ? Ажилтай юу хэстэй шүү дээ. Хүү юу? Өнөөдөр бүр чамтад хаалтгаж амгаар ажилласаа чөлөө авсан юм аахгүй юу? Ямар муухай хүн бэ? Баригцсан баригцсан. Тийм нэг ирээд толтвэрд нь сураад толтгоо сууд гэдчихээд чивцтэй аа. Ямар юмны сууд байгаа юм чи? Өштгөн үдийн даваан дэр гэж нэг барьдаг юм ача аа. Баа. Ачаа зөөлх барай гар тасалла. Аа сайн барих шүү хавдаг шүү. Оо! Барьсан шүү. Тэр гэдэг яах юм бэ? Ух. Чаа баярлаа. Үйрөө. Чи ямар юм даваа ирдэ таг юм чи? Би сүүлийн үеийн хүмүүст айхтар болчих аа завха. Яа хүрээд ирсэн үү? Бид нөхч байна. Аа?